Оройн төргийн үзэгчтэй шинэ 7 хоногийн мэдээлэл хүлээж авах билүү бэлэм хаа. За тэгээ өнөөдрийн сэдв бол мэдээж одоо уран гэдэг зүйлийг одоо би ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр ойлгомжтой өнөөдөр хэдүүлээ ураны талаар ярилцсан байна. Тэгээ эхлээд нэг видео үзье. Манай улсын нийт ураны нөөц 200 мянган тонн бөгөөд дэлхийд ураны нөөцөөрөө 12 жагсдаг. Тэгвэл манай улсын нийт нөөцийн тэн хагастай тэнцвийц 2 ордыг 2006 болон 2010 онд Бадрах Энержи компани нээн илрүүлсэн байдаг. 2006 онд нээн илрүүлсэн ордон дулаан уул бөгөөд бага буюу 7000 гаруй тонны нөөцтэй. Харин 2010 онд нээн илрүүлсэн ордон Зөөвч Яваа. Зөөвч Яваа ордон дангаараа 93 мянган тонн нөөцтэй бөгөөд манай улсын нийт ураны нөөцийн тал орчим хувийг агуулж байна. Ийхүү 1997 оноос хойш уйггүй хайгуул хийсэн Францын хөрөнгө оруулалттай Бадрах Энержи компани 2023 онд засгийн газарт 93 мянган тонны нөөцтэй Зөөвч Яваа ордоос олборлолт хийх хүсэлтээ өгсөн. Ийхүү манай талаас болон Францын талаас хөрөнгө оруулалтын гэрээг боловсруулахаар тохиролцож энэ намар улсын хуралд өргөн барих гэж байна. Хөрөнгө оруулалтын гэрээ за хоёр одоо цахилгаан станцын ажил гээд одоо энэ төслүүдийг бид нар бол эренблээд одоо шат дараалтаагаар одоо улсын хуралд өргөн мэдүүлэхээр юм одоо хэлцээрүүд өргөлжилж байна гэсэн үг. Ингээд өнөөдөр бол засгийн газрын хуралдаан дээр мөн энэ орооногийн хөрөнгө оруулалтын гэрээний талаар бол танилцуулгыг яг ажлын хэсгийн үйл ажиллагааны явцыг танилцуулсан. Өчигдөр бол би бас ажлын хэсгийн ахлагчийн хувьд орооногийн одоо хөрөнгө оруулалтын гэрээн дээр Франц талыг төлөөлж оролцож байгаа одоо захиралтай Бээжин цугаа захиралтай бол бас энд одоо аль биесийн уулзалтуудыг хийсэн. Тэгээ зарчмын зөрүүтэй 200 гаруй одоо саналууд дээр тохирсон байгаа. Тэгээ үүнээс бол тохирч чадаагүй байгаа 6 чиглэлийн саналуудыг бол бас тодорхой бол бас байр сууриа бол илэрхийлсэн. За ингээд энэ хүү одоо мега төслүүдийн хувьд бол бид эренблээд энэ намрын чуулганаар бол энэ орооногийн хөрөнгө оруулалтын гэрээг улсын хуралд өргөн мэдүүлэхээр ингэж одоо төлөвлөж байгаа. За боо юм болж энэхүү гэрээг улсын хуралд өргөн мэдүүлэхээр болсон байна. За энэ гэрээг хилжихтэй бол манай 126 гишүүн 120 зургуулаа хилэлцэхгүй юм билээ. Яагаад вэ гэхээр энэ гэрээний хамгийн гол хууль нь болохоор цөмийн энергийн тухай Монгол улсын хууль байгаа. Энэ хуульд зааснаар аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо дэмжсэн тохиолдолд засгийн газар энэхүү гэрээг дангаараа байгуулах хэрэгтэй болох нэ. Аюулгүй байдал гадаад хорооны байнгын хороо нь 24 гишүүнтэй. Байнгын хорооны дарга нь Тэмүүлэн. Байнгын хороодын гишүүдээс онцлон дурдвал үндэсний эвслээ сонгогдсон Номтой баяр, хүн намаас сонгогдсон Инх насан Наран баяр, ардчлал намаас сонгогдсон Шижир Жаргалан, Монгол ардын намаас сонгогдсон Болормоо, Анар гэх мэт гишүүд багтдаг. За ямар тач энэ хүмүүсээр л дэмжүүлчих юм бол ураны гэрээ нааштай бүтгэн ойлгомжтой болж байна. Гэхдээ энэ хүртэл угаасаа явахгүй зөндөө юм болсныг та бүхэн мэдж байгаа. Тэгээ ер нь бол уран хортой, ураанаас олж ингээл 2 3 толгойтой зөндөө ишиг гарч ийн амар юм биш үү гэх асуудлуудыг барьж явдаг нэг тал. Харин эдийн засаг стратегийн хувьд энэ ч ач холбогдолтой төсөл юм уу? Энийг яаж хийж агаад хэрэгжүүлэх ёстой гэдэг талыг барьж явдаг нэг тал гээд хоёр талаас ер нь жоохон үзэгтэй байдаг байсан тийм. Харин засгийн газар болон эрх баригчид энэхүү гэрээг ямар тач байгуулна гэдгээ тууштай илэрхийлсээр байсан. Тэгвэл яг ямар ач холбогдолтой гэрээ болоод ингэж байгааг сонсцгоо. Монгол улс одоогор тогтоогдсон нөөц бол 200 орчим мянган тонн ураны нөөцтэй. Дэлхийд эхний хэдэд одоо тогтоогдсон нөөцөөр ордог. Ирээдүйд бол одоо юу гэдгийг таамаг нөөц нь бол 1.5 сая орчим тонн түүнээс дээшээ өсөх боломжтой гэдэг утгаараа бол үнэхээр одоо бид энийг ашиглах зайлшгүй хэрэгтэй. Цаг үеийнч болсон юм байгаа. Франц бол Европын холбооны эдийн засаг улс төр нь бол гол улс байгаа. Ингээ Францтай хамтарснараа бол Европын холбоо Францтай одоо тийм дипломат харилцаа, эдийн засгийн харилцаа, соёлын харилцааг нэмэгдүүлэхэд бол өндөр ач холбогдолтой. Дараагийн нэг зүйл бол жишээлбэл нэгдсэн улсын байгууллагын байнгын одоо аюулгүй зөвлөлийн байнгын гишүүн 5 орн байгаа. Франц, Хятад, Орос, Америк, Англи гэх. Энэ нь бол ингэснээр бол Монгол улс бол Францтай хамтарснараа бол нэгдсэн улсын байгууллага дээр Монгол улсын голос буюу Монгол улсын дуу хоолойг хөрөх ёстой. Өөрөлд нэгдсэн улсын байгууллагын байнгын аюулгүй зөвлөлийн байнгын 5 гишүүн орн гэдэг бол дэлхийн аюулгүй байдлыг хангадаг ийм орн учраас энэтэй бол хамтрах нь бол стратегийн хувьд бол ач холбогдолтой.
2008 онд одоо 1 кг уран бол нэг $8 байсан бол одоо 100 гараа явчихсан. Энэ утгаар бол эдийн засгийн ач холбогдолтой ингээд олон талын юм ач холбогдолтой юм байгаа. Дээрээс нь бол одоо бид яаж харах хэрэгтэй вэ гэхээр зэрэг энэ өөрөө уран олборлох технологитой болж үлдэх боломжтой. Энэ чиглэлийн хүмүүсийн одоо чадварыг нэмэгдүүлэхэд ач холбогдолтой. Дээрээс нь бол яг атомын цахилгаан станцаас болгоод нэг одоо алхам явуулж байгаа. Дээрээс нь Монгол улс бол хоёр хөршөөс эрчим хүчнүүд хараат байна. Энэ хараат байдлаас одоо гарахад бол одоо цөмийн энергийг ашиглах зайлшгүй шаардлагатай бид нар бол жишээлбэл гаднаас бол импортлж байгаа нийт эрчим хүчнийхээ одоо 80 орчим хувь нь бол Хятадаас одоо жишээ нь 70 орчим хувийн Хятадаас 30 орчим хувь нь Оросоос импортлж байгаа. Энэ хараат байдлаас гарах. Дээрээс нь бол эрчим хүч импортлдог биш экспортлдог орн болох ийм бодлого руу явах шаардлагатай. Тэгээ эрчим хүчний хувьд бол бие даасан жишээлбэл нэг атом станцыг бол дотор нь бол жижиг 300 мегаватт хүртэл атом станц бол жижиг 300-аас 700 бол донд 700-аас дээш том атом станц гэдэг. Бид нар бол нэг жижигийг бол 2, дундыг бол 1 тий томыг бол 1 атом станц барьчихад бол бид нар эрчим хүчний одоо аюулгүй байдлыг бүрэн хангаад эрчим хүчний аюулгүй байдлыг хангаснаар бол бид ямар төвшөнд хүрэх вэ гэхээр зэрэг өөрөө эрчим хүчийг бүрэн хангадаг ус болно гэдэг бол эдийн засгийн хувьд бол энэ дар ач холбогдолтой. Эдийн засгийн тусаа тогтмол аюулгүй байдлыг хангах бол өндөр ач холбогдолтой ийм зүйл байгаа юм. Тийм учраас бол ерөөсөө энэ одоо тооцох юм бол одоо маш олон төрлийн давуу тал бенефит өгөх ашиг өгөх ийм төсөл учраас бол хүн болгон энд илүү анхаараасаа. Ураны хөрөнгө оруулалтын гэрээ хийснээр манай улсад 1.6 тэрбум $. Орж ирнэ. Энэ бол оюу толгойн хөрөнгө оруулалтын дараа бичигдэх үед том хэмжээний хөрөнгө оруулалт болж байгаагаараа маш их онцлогтой. Тэгвэл энэхүү гэрээний онцлог заалт нь яг юу байх юм бол? Манай улсын ерөнхийлөгч хүрэлцэх 2023 оны 10 дугаар сард Франц улсад ажиллахдаа Монгол улсын засгийн газар болон Франц улсын Ороно Майнинг компанитай хөрөнгө оруулалтын гэрээний ерөнхий нөхцөлийг тохирч урьдчилсан зөвшөөрлийг хийсэн. Хөрөнгө оруулалтын гэрээг байгуулахдаа хоёр тал харилцан ашигтай байж Монголын тал аливаа санхүүгийн болон хөрөнгө оруулалтын үүрэг хүлээхгүй байхаар ярилцсан. Үүнээс гадна манай улс өрөнд орохгүй өгөөжөө шууд хүртмээр байна гэдгийг илэрхийлж харилцан зөвшөөрсөн байна. Ийхүү зөвшөөрслийн дагуу гэрээнд заавал тусахаар тохиорсон зүйлсээс 5-ыг нь онцлоё. 1. Бадрах энержи компанийн үйл ажиллагаа 47 жил үргэлжлэнэ. Үүнээс 2024-өөс 2027-нд бэлтгэл ажиллагааг нь 2028-аас 2060 онд бүтээгдэхүүнээ үйлдвэрлэнэ. 2061-ээс 2070 онд нөхөн сэргээ. 2. Жилийн цэвэр ашиг нь $131 сая. Нийт дүнгээрээ 4.3 тэрбум $-ын цэвэр ашиг олох тооцоо хийсэн. 3. Төслөөс Монголд жилдээ $95.5 сая, нийтдээ $3.2 тэрбум $-ын татварын орлого төвлөрнө. Тухайлбал ашигт малтамлын нөөц ашигласны төлбөрийн орлого жилд $47 сая, нийтдээ $1 тэрбум $550 сая байхаар тооцоолсон. 4. Бадрах энержи компани шинээр 720 ажлын байр бий болгох ёстой бөгөөд үүний 96% нь Монгол ажилчин байна. Нийт Монгол ажилчдын 30% нь орон нутгийн буюу Дорногов аймгийн ажилтан байх юм. 5. Монголын тал хувьцаа эзэмшигчийн 10%-ийн давуу эрхэлэх урьдчилсан тохирсон нөхцлөөр нийтдээ 400 орчим сая гаруй $-ын ногдол ашиг нэмж авах урьдчилсан тооцоотой. Энэ нь манай улсын ерөнхийлөгчийн Францд хийсэн айлчлалын үеэр тохирсон тохиролцоо бөгөөд гэрээг боловсруулах, хилэлцэх үед өөрчлөлт орж болзошгүй гэдгийг анхаарах нь зүйтэй юм. Яг одооны гэрээний төсөл дээр бол гэрээний төслийн нөгөө 51% дээр бол одоогийн байдлаар бол харилцаа ойлголцож төрсөн байгаа гэсэн үг. Давуу эрхтэйгээр 51% эзэмшнэ гэдэг дээр. Санхүүжилтийн талаас бол Монгол талаас санхүүжилт явагч бол огт яригдахгүй. 100% одоо Франц талын санхүүжилтээр хийгдэнэ. Тэгээ 51% дээр бол ойлголцсон. Дээрээс нь өнгөрсөн хугацаанд бол жишээ нь Нямбатар сайд амар өрсөлдсөн дарганаар бол энэ ажлын хэсгийг удирдах цаг үедээ ахуулаад прогрессив роялти буюу да өсөн нэмэгдэх амнат дээр бол тохиролцсон. Өсөн нэмэгдэх амнат дээр тохиролцсон хэдий ч инфляц тооцсон тооцохгүй гэдэг дээр эцсийн тохиролцоонд хүрээгүй байсан. Өчигдөр бол би бас Франц талын хөрөнгө оруулагч талын ажлын хэсгийн бүрэлдэхүүнтэй уулзалт хийхдээ бол инфляц тооцсон тооцохгүй гэдэг дээр нэг талтай гарах хэрэгтэй гэдэг бол хатуу байр суурь бол бас илэрхийлсэн.
За үүн дээр бол уян хатан байж болно гэдгээ Франц тал бол хэлж байгаа. Тийм ч учраас хэрвээ өсөн нэмэгдэх татвараар инфляци одоо тооцно гэдэг шийдэл рүү хөрвөл мэдээж энд бол одоо манай талд ашигтай байдал бол үүснэ. Тэгэхээр үүн дээр бол бас бид бол гол анхаарлаа хандуулж байгаа. Тэгээ яг хугацааны хувьд бол мэдээж 30 жил тэгэл 20 жил нь олборлох 10 жил нөхөс хэрэг. Ураны төслийг ярихад байн хажууд нь дагалдаж явдаг, эсэргүүцэх нэг шалтгаан болдог нэг асуудал байдаг. Тэр бол ураны хор хөнөөл. Тэгэхээр уран хортой юу? За би бол үгүй гэж хариулна. За яагаад вэ гэдгийг одоо тайлбарлаж өгье. За маш олон хүн бол яг олон нийтийн одоо мэдээллийн хэрэгсэл сүлжээнээр бол ураныг хортой гэдэг дээр бүр бат итгэлтэй байд юм байлээ. За тэгээд яг энэ талаар сэдв хөндөгдөхөд бол иргэд маш их эсэргүүцэж гарч ирдэг ийм хандлагатай байсан. За тэгээд үнэхээр яагаад юм бол гэд хайгаад үзсэн чинь үнэхээр уран одоо тэр хүмүүсийн яриад байгаа шиг тийж буруутгаад байгаа шиг тийм хор хөнөөл байдгүй юм байна. За яагаад тэгэхээр уран чи өөрөө одоо нэг байгалийн элемент гэхгүй юу? Зүгээр байдаг л одоо нүүрс гэдэг шиг те химийн элемент одоо ингээл байдаг л нэг одоо байгаль дээр байж идэл нэг зүйл байгаа байхгүй юу? За тэгээд тэр зүйлийг чи ингээд байгаад байж захтаа бол ямар нэгэн тийм хор уршиг байхгүйгээсээ газрын гүнд байгаа. За тэрийг одоо харин олборлож гарахтаа яаж олборлдог вэ гэдгээс шалтгаалаад одоо нэг цацраг нь одоо хэр одоо хүчтэй хортой гарах вэ гэдэг нь шалтгаалт юм байна. За өмнө нь нэг социализмын үед Мартин ураны орд гэд байдаг байсан шүү дээ. Тэгээ нэлээд нууц орд байсан. Тэнд олон хүн хөвж хүрэгдсэн гэдэг яриа байдаг. За тэр үед тэгэхээр яадаг байсан бэ гэхээр одоо тоног төхөөрөмж энэ төр сайн хөгжөөгөө. За тэгээд нэлээд одоо шууд хүмүүс тийшээ ороод гараараа одоо олборлдог ч гэдэм үү гүний уурхайг тэгж ухаж олборлдог нэлээд тийм бүдүүлэг үе байсан юм байна. За тэр үед бол яг тэр цацраг идэгт бодисын одоо хор хөнөөл ихтэй байсан. Бараг шууд биеинд нь мэдрэгдэж гэсэн үг шүү дээ. За ер нь бол тийм тэрнээс бас үүдэж эрүүл мэндээр авахсан хүмүүс бол байдаг. Гэтэ тэр бол одоо өнгөрцөн. За одоо болохоор яаж ийнэ гэхээр манай улсад одоо энэ Бадрах энержи гэдэг компани бол Дорноговь аймгийн Улаанбаатарх суманд одоо туршилтаар уран олборлож байгаа тий. Гэхдээ энэ бол дөнгөж саяхан буюу 2021 оноос эхэлж олборлож эхэлсэн байгаа. Туршилтаар гэсэн үг. Ямар нэгэн байдлаар одоо тэрийг гадны зах зээлд гаргадгүй зөвхөн туршилтаар бага хэмжээгээр олборлож байгаа. За гэтэл одоо энэ яг ураны зөвхөн одоо ордыг хайж явах явцад хүмүүс за манай улсад ингээд юу яагаад байна? Хураг хишиг хоёр толгойтой төрөөд байна ч гэдэг юм уу тий. Уран чи ингээд хор уршгаа үзүүлээд байна гэж ингэж айгүйх сэвэд дивэдэс юм байлээ. Гэтэл яг энэ 2009-13 оны хооронд бол зөвхөн тэр ураны ортыг зүгээр илрүүлэх гэсэн тийм илрүүлэх л үйл явц байсан. Уусаа 2021 он хүртэл туршилтын олборлолтыг бол ерөөсөө хийгээгүй шүү дээ. Хамгийн анх одоо жишээлбэл 2006 онд анхны дулаан уул ордыг нээгээд 2010 онд зөөвч яваа ордыг нээж байгаа. Тэгэхээр тэр үеэс хойшоо олборлолт ингээ 21 онд эхэлсэн гэхээр тэр хооронд яриадсэн гэсэн үг үү? Тэр хооронд яриадсан бүр 2013 оноос эхлээл ердөөсөө энэ ураны хор хөнөөл энэ манай улс чинь энэ ураны цөмийн цэглэгээ станц барих гэдэг энэ уран чинь биднийг хортуулж чадах ингээд яриа хийгээд бичлэг хийгээд нэвтрүүлэг хийгээд телевизээр хүртэл ингээ гарч исэн ийм үйл явдал болж ижээ. Гэтэл тэр үед бол ямар нэгэн байдлаар яг тэгэж мал аж ахуйд ч гэдэг юм уу иймэрхүү байдлаар ураны хор хөнөөл илрэх ямар ч боломж байгаагүй байсан гэж би ойлгосон. За тэгээд одоо тэр 21 оноос хойш олборлоод байгаа ураныг яаж олборлож байгаа юм бэ гэхээр би яг тэр нэг технологийн үзлээ л дээ. Тэгсэн чинь яг гүний тэр гүнд газрын бүр хүрснээс бүр нэлийн гүнд байд юм байна. Тийш нь болохоор нэг юм аяны хэмжээтэй нүх гаргаад тэндээсээ ингээд нэг гуурсаар тухайн ураныгаа ингээд усанд уусгаж тэгэж ингэж гаргаж авт юм байна л да. Ингэж авах нь болохоор одоо бүх дэлхий одоо даяар ингэж ашигладаг ямар нэгэн байдлаар эрсдэлгүй тийм олборлох арга байдаг гинэ. Энэ нь бол ямар нэгэн байдлаар одоо хөрсний бохирдол гэдэг юм уу, усныг бохирдуулна гэдэг юм уу, иймэрхүү байдлаар хор уршиг бол учруулахгүй байна гэж ойлгосон. За энийг одоо бас юугаар нотлох вэ гэхээр яг энэ тухайн одоо тэр Дорноговь аймагт одоо энэ уранаас үүдээд ингэж янз бүрийн болоо гэж сумын малчид өөрсдөө их ингэж эсэргүүцдэг юм байлээ л дээ. Тэгээд яг юу болоод энэ үгээд судлаад үзсэн байна. За энэ судалгааг бол 2 удаа хийсэн. Нэг нь 2019 онд, нэг нь 2023 онд хийсэн байна. За 2019 онд ч угаасаа нэг уран олборлож эхлэегүй байсан үе шүү дээ. 2018 онд дөнгөж тэр олборлолтын туршилтын одоо юуг нь барилгын дөнгөж барьж эхэлжсэн тийм үе байгаа байхгүй. 19 оны судалгаан дээр бол ямар ч тийм хөрсний бохирдол байхгүй байна. Ийм одоо ийм цацраг идэгт бодис байхгүй байна гэж ингэж гарч ирсэн. За тэгээд дээрэс нь яг нэг дагаад энэ нэг ургийн гажиг мажиг малын одоо ингээд янз бүрийн баадаа штэ тэр яг ямар хүчтэй маяг судлаад үзсэн чинь 21 аймагт одоо бүх нийтээрээ яг ийм ургийн гажиг бол байд юм байна
гэсэн судалгаа гарсан. Ураантай ураангүй өөрсдийнх нь асуудал байсан байна. Тийм. Угаасаа хүмүүс ч гэсэн нөгөө нэг ямар нэгэн байдлаар мутацид ороод нөгөө генийн одоо 46 хромосом нийлэхдээ ямар нэгэн байдлаар мутацид оронгуудаа ингээд нэг илүү өрөвтэй ч юм уу төрдөг тийм тохиолдол байдаг шүү дээ. Яг түүнтэй адилхан яг энэ малын ургийн гажиг гэж нэлээд байгаа юм бол үүнээс одоо болжээ гэж ингэж дүгнэлт гарсан байгаа. За дээрэс нь яг энэ асуудал болоод байгаа Дорн говь аймаг өөрөө малын гаж хөвчлөөр 11-р чагсан байдаг. Тэгэхээр нэлийн хаагур гэсэн үг. Харин ямар нэгэн уул уурхайгүй Архангай Төв аймаг бол жагсаалтыг тэргүүлж ийсэн. Ийм үр дүн үзүүлж ийсэн байгаа. Одоо жишээлбэл Дорн говьд тэр хоёр толгойтой хурах ч гэдэг юм уу, нүдгүү ботох ч гэдэг юм уу, нэг тийм асуудал яригадаад байгаа нь зөвхөн тэр аймагт одоо байгаа асуудал биш, Монгол даяар байгаа асуудал байна. Ялангуяа тэр уурхайгүй Архангай Төв аймаг хавцаа болж ирвэл тийм мал ч гэсэн төрж байна. Тэгэхээр энийг бол шууд ураантай холбоход бас тийм өрөөсгөл гэд хэлчихэж болохоор харагдаж байна. Ямар ч тийм уялдуулах нөхцөл байхгүй болоод ирж байгаа байхгүй ингээд үүсгэж байна. За тэгвэл 2023 онд яг энэ чиглэлээр дахиад судалгаа хийсэн чинь одоо нөгөө Дорн говь аймаг чинь бүр юу яагаад ирсэн. Статистикийн дүнгээр 11-т байсан бол хойшоо ухраад 16-ад одоо нөгөө нэг малын баг болж ирж байна. Баг болж ирж байна гэсэн үг. За тэгэхээр одоо уран холборлоод одоо 21 оноос хойш эхлээд 2 жил тэнд чинь туршлагаар холборлоод эхэлсэн байгаа шүү дээ. Гэтэл яг энэ гаж хөгжил чинь бүр буурсан байгаа ийм үзүүлэлттэй харагдаж байна 2 жилийн дотор. За тэгэхээр яг энэ сошиалор яригадаад байдаг одоо энэ дээр бас зураг харагдах байх. Одоо манай нөгөө сэтгүүлч чотхон гэдэг хүмүүс байгаад байдаг те одоо тэмцэгч гэдэг шинжээр авдан цэгмэд мэдчлээ хүмүүс бол одоо маш их ингээ хүмүүсийг төрхөрсөн ийм худал мэдээлэл тараад юм байна гэсэн дүгнэлтэнд хүрлээ. За тэгээ дээрээс нь энэ асуудлыг бас шүүхтэр бас хэлцэжсэн юм байна. Шүүхээс бас за энэ бол ийм үндэслэлгүй байна гэд тэгээд одоо нөгөө компаниг нутгийн иргэдэн шүүх төгсөн байгаа хгүй. Тэнгүүд нөгөө шүүхийн шийдвэр бол компани талд гарч ирсэн ийм зүйлүүд болжээ. За тэгээд эцэст нь болохоор энэ Монголын үндэсний телевизийн де факто нэвтрүүлэгт одоо яг энэ ураны хор өнөөлөг мэдгэлцээ байдгийн шүү дээ. Нэг талаар ингээ харуулсан нэг юм хэсэг байгаа. Тэрийг бүгдээрээ үзээд тэгээд болж гинэ. Миний одоо чамд одоо 20 сартын ийм л байна. За баярлаа. Би таньс нэг л юм асууя. Би одоо яриад байгаа дээр уран чинь бариас зогсож штэ. Энэ аваа хордуулж байгаа юу? Би хизээ өгөх. Та одоо наадах ч биш үү? Шар нүдгээр бол угаасаа дэлхийн нийтэд бол тодорхой хэмжээний наанаас ч бага хэмжээний л юм ялгарч байгаа болохоос хүнийг хордуулах хэмжээнд байхгүй. Заавчлаарай. Тэгэхээр шүү дээ. Аливаа нэг юмыг тийм үү? Аливаа нэг юмыг ярихын тулд одоо энэ цацраг гэдэг юм чинь жишээлбэл хүний мэдрэхүй эрэхтэй мэдрэхгүй, харагдахгүй, үзэгдэхгүй, үнэрхэхгүй. Та энэ дээр шууд өгнөлт хийж чадахгүй байхгүй. Яг тэгэхээр тэхийн тулд та тодорхой багцтай байх хэрэгтэй. Энэ багжаар чинь шалгадаг. Багцтай байх хэрэгтэй. Та тэгээ шууд дүгнэлт хийж байгаа байхгүй. Тэгж болохгүй. Тэгэхээр аливаа нэг юм тийм үү? Юм дүгнэлт гаргахын тулд заавал тухайн юмныхаа суур үндсийг нь ойлгож иж, шинжлэх ухааны судалгаа шинжилгээ хийж иж үндсэн дүгнэлтийг гаргадаг юм аа. Тэгэхээр энийг бид нар наад багжууч юм бариад Улаанбаатараар нэг явсан шүү дээ. Наад багжууч юм бариад бид нар Улаанбаатараар яваад гимшилт хийсэн. За одоо би ойртуулаагүй байгаа. Одоо энэ ард иргэд маань харна биз. Ер нь бол багжийг бол эхлээд тохируулах хэрэгтэй. Өнөөдөр энэ нэвтрүүлгийн тус цаг миний карванд байсан. За одоо энэ хэмжээг нь та бүхэн ингээ харж байгаа бах тийм үү? Энэ бол яг дэвсгэр төвшнийг зааж байгаа. За би одоо яг ингээ тулгаа ойртуулаад үзье л да. Одоо ингээ гэрэл асч байгаа. За ийм хэмжээтэй. За 0.3 түрүү хэд байсан? 0.102 102 байж байгаад одоо 0.3. Яг хажууд нь очив. Энд чинь өөрөө тийм учраас цацрагтай байхгүй юу? Үгүй тэгээ та одоо хордуулаад яваад байна уу? Гэхдээ би өөрөө хэлж штэ би тодруулах хийсэн чинь тэр байхгүй юу? Би бас нэг энэ чиглэлээр ажилласан энэ хортой юу харуугаас мэдчихэж штэ. За тэгэхээр та бас энэ тоогоо зөв мэдчихээд ярих хэрэгтэй. Ингийн иргэн хідэд авах хэрэгтэй. 2.4 гэж би хэлсэн штэ. Нэг Монгол улсын стандарт. Монгол улсын стандарт гэж байдаг гэж би хэлээд штэ. Олон улсын стандарт. За ураны хор хөнөөлийн талаар маш сонирхолтой бөгөөд товчхон мэдээлэл өгсөн Чамкада баярлалаа. За тэгээд өргөжлүүлээд иргэд яг ямархуу бодолтой байгаа хэдүүлээ үзье. Нас нэг ураны хор хатай болох жааг мэдсэн үү? Мэдсэн. Энийг өөр нь юу гэж бодож ийн иргэнэ зүгээс? Яг нөгөө цахилгааных ус хөрхгийн гэсэн те. Тэгэл шаардлагатай бол хийж байгаа бол гэж бодсон. Зүгээр шүү дээ ашиглах зүгээр шүү дээ. Ашиглах ёстой шүү дээ. Эрчим хүчний хараат байдлаас гарахын тулд угаасаа урааныг ашиглах нь угаасаа цаг үеийн л асуудал болчихлоо шүү дээ. Тий одоо хүмүүсээ бэлдээд ашигласан л дээр л дээ. Хүмүүс намайг тэгдэж шүү дээ. Ер нь байгальд ингээ хор хөнөөлтөй байна. Тэгээд урагт нөлөөлөд байна. Тэгээд малын амтнд ч гэсэн сөргөөр нөлөөлөд байна гэд тиймэрхүү өнцгöd гарч ирээд байгаа шүү дээ. Энэ тал дээр юу гэж бодож байна? Наадах чинь бол яг нөгөө хүмүүсийн
одоо шантаж хийж исэн бусан болдог. Эдийн засгт бол хэрэгтэй шүү дээ. Тэгэл тэр чинь хийсэл яваал хүн амт хордуулаад гэдэг юм бол айгүй байдаг шүү дээ. Би ч өөрөө уулуурах мэрэгчлээ. Тэр наач ашиглах нь зөв шүү дээ. Гэхдээ хамгийн гол нь дараагийнх нь тэр хог хаягдл юмаа л маш зөв технологийн дагуу болох хэрэгтэй. Яг хөө тэр чи хор өршгтэй гэдэг айгаад байж болохгүй шүү дээ. Тэр технологи шинжлэгдсэн байгаа юм чинь цаг үеэ дагаад хүмүүсээ сургаад тэгээд ашиглах хэрэгтэй. Стандартаа мөрдчүүд одоо дэлхийн бус орнууд чинь тэрийг ингээд хэрэглээд байгаа шүү дээ тий. Тэгэхээр бол бид нэр заавал одоо Оросоос хараад ч гэдэм үү тий. Тэгхгүйгээр өөрийнхөө нөөц болцоо дээр бол хэрэгжүүлэх ёстой л гэж бодож байна. Яг нөгөө энэ чиглэлийн байгууллагууд нь өөрсдөө ач холбогдлыг нь тэгээ даваа болон сул талыг нь иргэдэд аягүй сайн таниулж байгаа. Тэгээ сул талыг нь хамгаалах ч юм уу тийм байдал нөхцөл байдлуудаа аягүй сайн бүрдүүлэх иргэдэд аягүй сайн зөв ойлголт өгөх ёстой болоо гэж бодож байна. Тийм. Тэгэхгүй бол ямар нэгэн мэдээлэлгүйгээр одоо ингээд Facebook, сошиал медиад явж байгаа мэдээлэлд итгээд цаана одоо ямар нэгэн үнэлгээ дүгнэлт хийх үеийн явж байгаа учраас энэ төрлийн одоо үйл ажиллагаа эрхэлдэг байгууллагууд нь өөрсдөө жоохон хариуцлагатай байж мэдээлэл дээрээ одоо шүүлтүртэй анхаарал хандах хэрэгтэй болов уу гэж бодож байна. Энэ бүхнээс харахад ураны төсөл нь эдийн засгийн өндөр ач холбогдолтой хөрөнгө оруулалтын гэрээг байгуулахдаа олон зүйлийг анхаарах ёстойг харж болохоор байна. Манай улсад оюу толгойн хөрөнгө оруулалтын гэрээ орж ирснээс хойш томоохон хэмжээний гадаадын хөрөнгө оруулалт ерөөсөө орж ирээгүй. Тэгвэл энэхүү гэрээ амжилттай болж, булган сүлдээ байж, цаашид маш олон гадаадын хөрөнгө оруулалт орж ирэх болтугай гэж өрөөгөөд өнөөдрийн сэдвээ өндөрлүүлье. За ингээд үргэлжлүүлэн хэдүүлээ өнөөдрийнхөө өрнөлийг хүлээж авъя. За юу байна нэмэ? Юу болов? Юу л энэ сенсац. За шинэ 7 хоног маань үнэхээр том сенсацтай эхэллээ. Яасан бэ гэхээр өнөө өглөө боловсролын сайд Наранбаяр багшлах эрхийн гэрчлэгээ олгох гэрээт багшийн талаар одоо ингээ хэвлэлийн багвар хийжсэн баггүй юу? Тэгсэн чинь Үнэн ба Зөв намын дарга Отгонбаатар ах маань очоод нөөрлөө нүндэг шийдсэн. Тэгээ яагаад тэгээ зүгээр өстэй тий. Гайгүй өстэй. Хацраа бэрээд. Хацраа үзэн хаа. Тэгээ яагаад шийдсэн бэ гэсэн чинь Отгонбаатарын хувьд одоо нөгөө 45 хоногийн курсээр багш бэлтгийг эсэргүүцэж байгаа юм байна л да. Тэгээд тэр үеэр ингэж хэлсэн байгаа байхгүй. Та 3 намын янханчлал дор сайд болцоход багш нарынхаа цалинг нэмье гэж оюун эрдэнэд хэлж чадахгүй байна. Улс орныг сөөрүүл гэвэл боловсролын салбарыг нь сөөрүүл гэж хэлдэг юм аа. 45 хоногийн курсээр багш бэлтгэх гэж байгаа чинь боловсролын чанарыг нэмэгдүүлж байгаа асуудал юм уу гэд өндгөөшсөн байгаа байхгүй юу. Тэгээд энэ асуудлаар амартай цагдаагийн байгууллагаас Отгонбаярыг шалгаж байгаа л гэсэн мэт. Тэ ямар амар юм бэ те. Өндөг биш байсан бол яан. Тэг шууд баг бичлэгийг харсан чигээ зодолтоод байдаг ш тэр хүнтэй те. Тэг зөрүүлээ бас нэг хүн задлсан. Тий. Тэгээ нөгөө Наранбаяр сайд чинь зөвхөн сайд биш бас улсын хурлын гишүүн шүү дээ. Тэгэхээр бас нөгөө улсын хурлын гишүүний хаалтшгүй дархан байдал, аюулгүй байдал зэрэг юмнууд яригдах байх гэж бодож байна. За бас нэг гоё бас нэг ч явах те 91 гоё үйл явдал болсон байна. Энэ нь бол манай улсын загвар өмсөгч Имрэл Лондоны загварын 7 хоног талхсан маш гоё ягаан даашинцтай амар баярагдсан. Тэгээд түүний хувьд бол Эрдэм Роксанда гэдэг хоёр брендийн 25 оны хавар зууны коллекцийн даашинцыг өмсөн. За Эрдэм брэнд нь бол турк англи гаралтай дизайнер Эрдэм гэдэг хүний үүсгэн байгуулж анхны коллекц 2005 онд танилцуулжсэн юм байна. Харин Роксанда гэдэг брэнд нь болохоор дэлхийд дахинаа давтагдшгүй өнгө одоо даавны маш тийм сонирхолтой зүсэлттэй хунилаастай тийм юмтай байдгаараа айгу алдарсан байдаг брэнд гинэ. За саяны үндэгний асуудлаар яг гол сэдв маань орхигдчих гээд байна л да. Наранбаяр сайд маань яг ямар асуудлаар мэдээлэл хийсэн бэ гэдгийг бас тайлбарласан нэг ах. За манай улсад нийт 4200 гаруй багшийн орон тоо дутагдaltaй байгаа гинэ. Тэгээд үүнийг нөхөх хүрээнд хим, физик, биологи, технологи, англи хэл, тэгээд математикийн ур чадвар шаардах мэргэжлэр гадаад дотоодын их сургуулиудыг 2.7-оос буюу 80% дээш үнэлгээтэй одоо төгссөн хүмүүсийг багшаар ажиллахад урьж байгаа юм байна. Тэгээд хэрвээ ийм хүмүүс багшаар ажиллахыг хүсэх юм бол 45 хоногийн багшлах сургалтанд суулгаад багшлуулнаа гэсэн асуудыг ер нь бол тэр хэвлэлийн уулаараа ярьжсэн байгаа байхгүй. Гэтэ энийг хүмүүс нэлээд шүүмлээд ийлээ ш нөгөө 2.7 голчтой хүн ингээ багш хийх юм уу гэд нэг тиймэрхүү постод яваад байсан. За 45 дахь удаагийн одоо шатрын олимпиад Унгар улсын Будапешт хотноо зохион байгуулж байгаа. Тэгээд энэ олимпиадаар бол манай улсын баг ялангуяа эмэгтэйчүүдийн баг бол бүр амар шууган тэржин саяхан гэхээр Америкийн багийг хожоод эмэгтэйчүүд маань одоо нийт дүнгээр 3 дугаар байранд жагсаж байгаа юм. За шатрын эмэгтэй багт болохоор мөнх зуул, мөнгөн туул, номын эрдэнэ, хөслөн, мөнгөн зуул гэдэг
хүмүүс багтж байгаа. За харин эрэгтэй баг нь бол нэг хожиж нэг тэнцсэн үзүүлэлттэй. Тэгээ Монгол Улсын эрэгтэй эмэгтэй нийт багийн дүнгээр бол 53 дугаар чигсэж байгаа юм. За энэ хүн манай мэдээллийн хөтөлбөр өндөрлөж байна. Маргааш Улаанбаатар хотод 21 хэмээн 7 байна. Үргэлжлүүлээ та бүхэнд орон нутгийн цаг агаарыг хүснэгтэр хүрэх болно. Манай мэдээллийн хөтөлбөртэй хамт байсан та нартай маш баярлалаа. Баяртай.